Сайн байцгаана уу үзэгчид ээ, Хөгжөөн цэнгийн Чакак нэвтрүүлгийн шинэ дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Манай өнөөдрийн нэвтрүүлэгт Эмоцк продакшны гурван найз киноны уран бүтээлчид за мөн MD караокегийн төлөөллөөс оролцож байна. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, тэгэхээр Чакак нэвтрүүлэг гурван үеэс бүрдэнэ. Эхний үе бол танин мэдэхүй, дараагийн үе бол зураг таавар, гурав дахь үе бол амны хайрцаг унших гээд гурван үеэс бүрдэж байгаа. За, үзэгчид ээ, оролцогчдоо танилцуулъя. Эхний суудал дээр жүжигчин Темка. Жүжигчин Наран Солонго. Жүжигчин Цогтбаяр. Жүжигчин Ням Жав. MD караокегийн зохион байгуулагч Бурмаа. Менежер Сүхбат. Зол Заяа. Жүжигчин Эзэн Мөнх. Жүжигчин Төөтөө. Жүжигчин Ариун Цэцэг. Жүжигчин Анхаа. Эндрэл нарын бүрэлдэхүүнтэй оролцож байна. За. Тэгэхээр сая гурван найз кино маань нээлтээ хийгээд удаагүй байна те. Тэгэхээр үзэгчд маань ер нь хэр хүлээн авч байна. Сая бас Дархан Эрдэнэтээр нээлтээ хийгээд ирсэн гэж сонслоо те. Темка. Улаанбаатар хотод одоо нээлтээ хийсэн. Нээлтээ хийгээд хэдхэн хонож байна. Тэр бас Дархан хотод очиж гурван найз яасан байх нь гэдэг уран сайхны киногоо нээчээд ирлээ. Дарханы маань бас <clears throat> хүүхэд залуучууд үзэгчд маань их сайхан хүлээж авсан. Тэгээ ер нь хүмүүст их сайхан сэтгэлд нь хүрч байгаа шиг байна. Ямар ч эхний одоо 7 хоногийн байдлаар бол үзэгчдийн үзэж байгаа тоо ер нь тасалбар нь олдохгүй тий нэлээ эрэлт хэрэгцээтэй. Нэг сайхан байна. Бас аюу их гоё сэтгэлийн өндөр ханамжтай байгаа. Тэгэхээр эхний цуврал кино маань 40 ангитай гарсан тий. Тэгэхээр 40 анги киног ер нь хэр хугацаанд хийсэн бэ? Төөтөө. Өө, надаас. Тий. За. Эрхэм гишүүд ээ гэл. Аа, тэгээд горимын санал байна. 40 ангийг бол нийт нэг монтажтайгаа за тэгээ нэг 4 5 сар орчим хийсэн. Зураг авалт, монтаж, тэгээ эвлүүлэг, тэгээ дуу техник гэл ерөөсөө 5 сарын хугацаанд хийсэн. Тэгээ асар их богино хугацаа гэж бодож байгаа энийг бол. Тэгээ төгсгөл нь бол яг ойлгомжгүй төгссөн. Тэгээ төгсгөлийнх нь ангийн одоо сая яасан байх нь вэ гээд. Юу гэсэн үг, эрхэм гишүүд ээ, төгсгөл нь ойлгомжгүй байсан юм. Энэ одоо горимын санал байна. Горимын санал байна. Гишүүдээ тэгэхээр Тэгэхээр зэрэг 40 анги бол төгсгөл яг би энэтэй сайхан эвлэрээд би өөр өөрсдийнхөө хосуудыг хайрыг олоод төгссөн шүү дээ. Аа, тийм үү. Тийм шүү дээ. Би бас нөгөө зурагт нэг сайн үзэж Тэгэхээр гişүүдээ энэ чакад юуг нь үзүүлье? 40 дугаар ангийг үзүүлье. Тэгэхээр одоо ийм санал байна энэ ч одоо. За, тэгэхээр MD караоке маань байгуулагдаад бас удаагүй байгаа. Хаана байгаа билээ? Нөө хаягаа бас үзэгчдэд хэлвэл те. Манай караоке Модон группийн харьяа MD караоке гээд нээгдээд одоо сар гаруй болсон байгаа. Нэгдүгээр сургуулийн ертөнцийн зүгээр хойд тал руугаа яваад ард даатгалын ард талд Модон группийнхаа B1 давхарт байрлаж байгаа. Эхний үедээ орцгооё бүгдээрээ танин мэдэхүйн үе маань хоёр асуултаас бүрдэж байгаа. Эхний асуулт маань ер нь ямар асуулт байх нь вэ? Тэгэхээр бидний зүгээс өгч байгаа асуулт бол мэдээж та бүхний заавал мэдчих ёстой асуултууд биш. Танин мэдэхүйн асуултууд биш. Тэгэхээр таагаад хариулах ёстой. Хамгийн гол нь үзэгчдэд танин мэдэхүйн сонирхолтой мэдээлэл олгох учиртай байгаамаа. За, ингээд эхний асуултаа бүгдээрээ харцгаая. Хамгийн урт үргэлжилдэг цуурай хаана бий болдог вэ гэж байна. Ингээд орилоход л маш зуугаад уул хадыг дамжиж ижил өөрт өөрийн хоолойд буцаж ирж сонсогддог юм байна л да. Энэ бол манай аймагт бол байхгүй. За, танай аймаг аль аймаг вэ? Дорногов. Арай өөр. Дэлхийн хэмжээнд сэтгэх хэрэгтэй байна. За, дэлхийд аймаг руу орсон. За, яах вэ? Улсын бичиг хийж гайхаад байгаа байхгүй. А ууланд юм уу эсвэл усанд юм уу хананд юм уу тэрийг бичихгүй юм уу? За, аль ууланд болдгийг гээд асуух юм бол дэлхийн тэр олон улсуудын аль уул гэдгийг та нар мэдэхгүй шүү. Тийм учраас би зүгээр улсыг нь л биччих гэж. Хамгийн урт үргэлжилдэг цуурай хаана байдаг вэ л юм шүү. Тий. Энэ чинь бас яг биетэй зүйл биш учраас бий болдог вэ гэсэн асуултыг тавьсан байгаа. Тий. Наран Солонгос Темко хоёр бол Швейцар гэсэн байна. За, яагаад? Жоохон тайлбарлая тий. Тайлбар өгье. Нарсоо л биччих гэсэн. Нарсоо бичих гэсэн. За. За, тэгвэл Немка Цогтой хоёр маань Чех улсад гэж байна. Чех явж исэн хүн байна уу? Байна. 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 За, Чехт тийм бол. Тий. Би тэр мэрийн болов уу гэж Тэр л том агуу гэсэн шүү дээ. За. За, тэгвэл Сүхбат Бурмаа хоёр маань Канад гэсэн байна. За, Канад бол. Уул хад ихтэй штэ тий. Уул хад ихтэй. Тэгээ нөгөө юм хавцал ихтэй учраас байж болох магадлал нь өндөр. Бас таарсан байна тий. Яг л нэг За Мексик, Эцэс Золоо хоёр маань Непал гэсэн байна. Непал гэсэн. За сая Непал бас газар хөдлөлт Яг болсон. Канад гэхлээр бас яг дуурайцсан болоо гээд намайг нэг Непалд явж байхад би нэг орилсон. За. Айгүй их цуурайтчихсан байхгүй. Тэгсэн чинь Монгол сонсогдож байна Тий уу? амар сонсогдсон. Төөтөө Ариуна хоёр маань Канад гэсэн Ариукагийн бичсэн юу? Би бол Америкийн нэгдсэн улс гэж бичээ гэсэн чинь энэ болохоор Канад гэж бичсэн. За. За Анхаа Энэрэл хоёр маань их хавцал Америкийн нэгдсэн улс гэсэн байна. Гранд Каньон ах гэж бодсон. Гранд Каньон байх гэж бодсон уу? Угаасаа ЮНЕСКО-д бүртгэлтэй байгаа хамгийн том хавцлуудад одоо тэнцээ байгаа. Тэгээд цөөрөө дамжих магадлалаар бол хавцал байгаа л та. Эсвэл орц байж болох юм тий. За 50 саяын уналт дээр бол нэлээн дээгүүр явсан тий. Гэхдээ энэ 50 саяын уналтаас арай өөр асуулт л та. Цуурай аливаа хоолойноос гарсан дуу авиа хад, уул, элдэв юманд ойх чимээ буюу дуурай юм. Ийм тохиолдолд дуу гаргагч өөрийн гаргасан дуугаа хожуу буюу хэдэн хормын дараа сонсно. Хожтон сонсох хугацаа нь дууны хурд, ойсон биетийн зайнаас хамаардаг. Хамгийн урт үргэлжилдэг цуурай Ирландд бий. Хэрэв та Лох Лейн нуурын дэргэдэх дэх Карантуйла уулын орой дээр гараад хамаг чангаараа орилох юм бол таны дуу хоолой 100 удаа давтагдан цуурайтах нь. Эхний асуултан дээрээс зөв хариултыг өгсөн нэг ч оролцогч байсангүй. Тэгэхээр дараа дараагийн үе дээрээс оноогоо нөхөд авах боломжтой. Дараагийн танин мэдэхүйн хоёр дахь асуултыг бүгдээрээ харцгаая. Энэ бол маш амархан асуулт байж магадгүй гэж бодож байна. Дараагийн асуулт маань. За дараагийн асуулт хар салхи буюу торнадо хамгийн их болдог тив. Энэ бол бүр амархан болгож ирж байна. Улс биш тив болж ирж байна, тэ. Хар салхи буюу торнадо хамгийн их болдог тив хаана бол аль тив юм болоо гэж. Маш амархан шүү дээ. Хэдхэн тив байгаа. Тэндээс нэгийг сонгоод биччихээд. Далайн хар шуургыг яагаад дандаа эмэгтэй хүний нэрээр нэрлэдэг вэ гэсэн асуулт орж ирсэн л дээ. Сая ноднин сонссон уу? Чи ноднин Архангай аймгийн Хашаад суманд Ичээ хорлоо нэртэй хар салхи болсон. Тэр өстө амар юм болсон шүү дээ. Наадмын үеэр. Бид нар Архангай аймагт явж байгаа Ичээ хорлоо нэртэй хар салхи болсон шүү дээ. ТМК Наран Солон хоёр маань Америка бас таачихсан уу? Ер нь яг тэр бодоод байна л та. Ярьлаа л та. Америк тийм л байх л та. Тэр байх л та. Тий. За. Латин Америк. Карла хар салхи Энэ дунд ч одоо Латин Америк орн. Тэгэл яагаад ч юм Америк тийм л юм шиг санагдал. Аль Америкны? Өмнөд юм хойд уу? Өмнөд Америк. За мэдээж хойд Америк байж магадгүй те. Түүнээс ч Латин Америк ч гэдэм үү тэгж Өмнөд Америк гэж тодотгох байсан байх гэж бодож байна. За Немка Цогтой хоёр маань Европ тив гэсэн байна. За нөгөө Чех чинь Европт байдаг те. Чехээс салахгүй яваад байна. Чехийнхээ сэжмээр яваад байна үгүй юу? Европт хар салхи болохгүй шүү дээ. Торнадо гэдэг кино үзчихсэн. Европ кино үзсэн байхгүй юу? Би Европ. Чехт үзсэн юм уу эсвэл Чехт тэр киног үзсэн юм уу? Торнадо бол Америкийн кино. Чи одоо хаана үзсэн За бэ? Сүхбат Бурмаа хоёр маань Ази Африк тив юм уу? Аль нь? Харин тий. Аль нэгийг л бичилдээ. Аль нэг ч Нөө Ази Африк хоёрын яг дундахыг тэгээд. Дунд хэсгээр нэгээд хар салхи болдог газар. Сауди Араб энэ тэр аваар л Азийн нас чи. За тэгье. Азийн Нэг нь. Азийн насцсан уу? За. Азийн насаа шууд Африк руу орсон. Африкаас ч илүү Азид бас болсон шүү дээ. За, ЭЦК Золоо хоёр маань Ази тив гэсэн байна. За, Ази тивд. Сая Японд бас Ази Монголчин аль тивдээ байдаг лээ? Ази тивдээ. Монголд хар шуурга болдог билүү? Болсон сая түүд ах хэллээ шүү дээ. Ичи орлоогоос өөр болсноо. Тэгээ дондог долоо энэ тэргээд урд нь болж байсан гэсэн. Ер нь бол Ази тив гэж бодож байна. За. Төөтөө Ариуна хоёр маань. Би тэр харин бүр Аз гээд өө Юса хичээл Аз гинэ. Юса хичээл бүр Чикаго гэж бичиж байгаа. За энэ чараа илүү байх гэж. За, илүү байх гэж бодсон. За. Анхаа Энэрэл хоёр маань Америк гэсэн байна. Хар салхины нөгөө нэг одоо хамгийн их нэршил өгж байгаа одоо энэ эмэгтэй хүний нэрээр нэрлэх болсон шалтгаан тэгээд хар салхи одоо тэр нөгөө нэг Ази гэдэг чинь бол бас нөгөө нэг газар хөдлөлт нөгөө нэг далайн шуурга муургатай андуураад байгаа юм л та. Тэгээд Америк тив зөндөө юм яримаар л одоо яг нэвтрүүлгийн цаг бага байгаа. Тэгээд За. Минут чинь дууслаа. Минут Тэр дууслаа. бүгдээрээ дэлгэцэнд анхаарлаа хандуулснаар зөв хариултыг мэдэх боломжтой. Бидний хүй салхи гэж нэрлэх үхлийн хар шуурга торнадон циклоны дулаан секторт нь үүсдэг. Хажуугийн хүчтэй салхины үйлчилгээнд дор агаарын халуун болон хүйтэн урсгал мөргөлдсөнөөр энэ салхи үүсдэг. Үхлийн хар шуурга ердийн дуу цахилгаантай бороо болон мөндрөөр эхэлдэг байна. Дараа нь хэдэн минутын дараа агаарын хэм нь эрс доошлон аянгийн үүлнээс агаарын хувь нь дээд доод хэсэгтээ юулуур маягийн тэлэлттэйгээр газарт бууж ирнэ. Хамгийн хүчтэй торнадо голчлон Америкийн Нэгдсэн Улсын нутаг дэвсгэрт гардаг. Төв Америкийн нутгаар жилдээ 1000 хүртэл хүйс салхи дайрч тус бүрт нь хэдэн арван хүн дайрагдан амь нас эд хөрөнгөөр хохирдог байна. Хамгийн хүчтэй сүүрлийн хүйс салхи нь бүх торнадогийн 2 орчим хувийг, хүчтэйгийнх нь 29 хувийг, хүч суултай нь 69 хувийг эзэлдэг байна. Америкийн Нэгдсэн Улсын өмнөд мужуудаар ийм үхлийн салхины оргил үе нь 3 дугаар сараас 5 дугаар сард, хойд мужуудаар нь 5 дугаар сараас 9 дугаар сард тохиодог байна. Таны мэдэхүйн асуултан дээрээс 3 баг л багтаа оноо авч чадлаа. Бусад 3 баг маань Европ тив гээд арай өөр өөр тивүүдийг бичсэн учраас тэгэхээр зөв хариулт бол Америк тив байсан юм байна. За ингээд та бүхэн нэг нэг оноотойгоор дараагийн үедээ орж байна. Дараагийн үе болох зураг таах үе эхлэж байна. Зураг таах үе эхлэж байна. Тэгэхээр эхний баг болох Наран Солонгын баг гарч ирсэн байна. Тимко маань сууж байгаа. 1 минутын хугацаанд энэ 10 үгнээс хамгийн амархан гэсэн 5 үгийг сонгоод зурах ёстой байгаа. Хэрвээ зураад тааж чадахгүй тохиолдолд доороос нь Тимкогийн доороос тог очно. Тэгэхээр зэрэг та эдгээр 10 үгнээс хамгийн амархан гэсэн үгийг сонгоод 1 минутын дотор зурах ёстой. Цаг явлаа. Урдаараа машины цонх, байшин, гэр. Доор нь зөвлөн шүү. Шүүх айлах. Хүн, хүүхэд, том хамартай хүн гахаа. Тороо. Зарим үгнүүд маань амархан, заримуд нь хэцүү үгнүүд өгөгдөж. Гар утас. За. Цаг хагастай бараг орж байна. Диван. Сууж байгаа оролцогчид тааж өгөхгүй шүү. Таалцахгүй шүү. Зурагт. ТV. Юу юм бэ? Ингэдэг тэгдэг гэж хэлэхгүй, дүрслэхгүй. Сандал креслэ дээр сэтгүүл юу юм? Ёстой ойлгомжгүй байна. Шоронгийн тор юм уу? Юу юм? За дараагийн зураг. Дараагийн зураг зурж байна чи ойлгож байна. За цаг ерөнхийдөө дуусаж байна. Юу ч ойлгох. За. Төгөлдөр хуур байсан уу энэ? Тий. Би эндүү гэж хараад байна шүү дээ. Би бол креслэ гэж харж байна. Креслэ яваа шиг Юу бас креслэ гэж харж. Товчлуурыг зураад ингээд дээрээс нь ингээ хар гэдэг хэлээ. Наран Солонго. Маргааны гэртээ Наран Солонго гişүрээ. Тэр эндээс дөрвөн оноог багтаа авч чадлаа. Дөрвөн оноо гурван оноо юм биш үү те? Таван оноо авах ёстойгоос гурван оноо багтаа авч чадлаа. Нийтдээ дөрвөн оноотой болж байна гэсэн үг те. За ингээд дараагийн багийг тайзнаа урьж байна. Хоёр дахь баг маань гарч ирсэн байна. Нямжав зурж Цогтоо маань тогон дээр тогонд ер нь цохиулах уу? Цохиулахаар шийдсэн үү? Нэг битгий маа. Хувийн үс онцон байхгүй шүү дээ. За тэгэхээр 1 минутын хугацаанд таван үгийг зурж таван оноог багтаах хэрэгтэй байгаа. Тэгснээр хэрвээ амжихгүй бол тог очино, амжих юм бол Цогтоо хоёрын доороос тог очихгүй гэж байна шүү дээ. За бэлэн үү? Бэлэн. За цаг явлаа. Машин. Зөв ээ. Зөвлөхгүй бол Гитар. Хэл. Зарим үгнүүд маань хэцүү, зарим нь амархан байгаа. Линз. Одоогор 3 оноо авсан байна. Минут хагастай орсон байна. Шат. Үгүй мандлын юу юм бэ? Тог очоод ойрхон болж байна шүү. Ийм та. Аргагүй Зогтоо ч тэрийг таахгүй л дээ. За бараг цохиул үлөө. 10 секунд үлдэж байна. Юу юм бэ? Ээ. За цаг дуусаж байна. За. Хуушуур муушуур хуушуур бай. Тэгээ эдгээр тачихгүй шүү дээ. Энэ солонго солонго. Нямжав маань 5 үгийг зурах ёстойгоос 3 оноо авч чадлаа тий. Энэ машин байсан. Машин. Гитар. Хэл биш үү? Гитар. Сэнс модон чихэр шиг харагдчих тий. Энэ бол хуушуур л байсан тий. Хуушуур байсан байх. Тий. А солонгыг би бас салхиж Солонгыг бол ямар ч хүмүүс яг ингэж зурдаг юм билээ. Тийм үү? Тий, ингэж зорж ирсэн. Өмнөх орчд бол дандаа ингэж зурдаг. Солонгыг би бол хараа нөө Радуга гэж байдаг штэ. Тий. Радуга гэж Минийхээр бол ингэж зурчмаар байгаа юм л да. Энд нэг хэдэн үүл юм уу ингээд эндээсээ ингээд ингэх юм бол ойлгоно. Эсвэл чихэвч гэж ойлгож магадгүй л тий. За, тэгэхээр дараагийн багийг тайлснаа өрье. Энэ баг маань 3 оноог авч чадлаа. Дараагийн баг болох Бурмаа Сүхэ хоёрын баг гарч ирсэн байна. MD-гийн залуус те. За, тэгэхээр таван үгийг яг зурж чадах юм бол Сүхэгийн доороос тог очихгүй гэж байгаа те. Манай Сүхэ ч бас бүх залуу те. Янз бүрийн дуу чимээ гаргахгүй байгаа бас те. Эвгүй дуу чимээ. За, бэлэн үү? Түрээсэлж За. өөрийнхөө хэмжээ суулгаж болохгүй гэж. За, анхаар. Цаг явлаа. 1 минутын хугацаанд 10 үгнээс 5 үгийг зурж 5 оноо авах боломжтой. Өөр өөр. Зөв таасан тохиолдолд доор нь зөвлөх ёстой. Маш хурдан 8 алж зурмаар л байгаа юм да. Юу юм бэ? Тэмээ. Монголын 8 альж уугүй юу? <laughs> Зураач дээ. За. Цаг хагастай орсон байна. Дууван. 1 минут бол маш хурдан хугацаа. За, хэдхэн секунд үлдэж байна шүү. За, яах яах. Яаш. <laughs> Хувь тавилантайгаа эвлэрсэн. Хэцүү үгнүүд байсан тий. Эднээс бас хамгийн гайгүй гэсэн үг. Манцуйтай хүүхэд. Энэ бол юу байлаа? Шоргоолж. Шоргоолж байсан тий. Энэ эвгүй. Тийм ээ чи наад би үлэг гөрүүл гэж харж. Хэцүү зурсаасаа. За, энэ юу юм? Аа, онгоцыг зурсан юм. Онгоцыг оо. Аа, гоё амархан үг шүү дээ. Сонин. Тий. Луу. Пиццаны нэг хэрчин байна гэж харсан. Энэ юу юм? Тооны машин. Тооны машин. Уг нь дээр нь тоо бичиж л байсан юм байна тий. Даанч тааж чадсангүй. Цаана эндүү юу бас? Гар буу. Гар буу юм уу? За, тэгэхээр 5 оноо авах ёстойгоос 2 оноо авсан байна. Зөв үү? За, ингээ 2 оноог багтаа авчирч чадлаа. Анхны 2 оноо тий. Тэгэхээр дараа дараагийн үе дээрээс бас оноогоо нөхөөд авах боломжтой. Дараагийн багийг тайснаа урьж байна. Дөрөв дэх баг гарч ирсэн байна. Золоо маань зурж эзэн мөнх таах ёстой тий. Бас эрэгтэй хүн байна. Бас тогонд суугаад чид эмэгтэйгээ суулгасангүй тий. Зарим хүмүүс маань эмэгтэйгээ суулгаад байдаг. За, 10 үгнээс 5 үгийг гайгүй үгнүүд байна уу? Хэцүү юм байна. Хэцүү байна. Золоо эвгүй тэрэ арай. Тийм байхгүй шүү. Цаг явлаа. Цаг. 10 үгийг үгнээс 5 үгийг Гэр. зөв таахад тогонд цохиулахгүйгээр босох боломжтой. Майхан. Гурвалжин, пирамид. За, 20 секундэд бас нэлээн их хагастай орсон. Тэмээ. Ямар гоё тэмээ вэ? Гэтэ эвгүй тэмээ байсан. Зарим үгнүүд бас давтагдж байгаа. Манай Өлгийдөө хүүхэд. Пүүлчиг талах. Нэвтрүүлгийн сугалаанууд маань маш олон сугалаанууд ингэж сугалагдаж өгөгдөж байгаа учраас бас зарим давтагдах үгнүүд бас байна. Самар. Өлгийдөө хүүхэд биш юм уу? Манжин. Төмс. Байцаа. Луун. Би нэг бүр суганы үсгээ очлоо. Намайг анхаарлын дээр. Үр тариа. Хэдхэн секунд үлдсэн байна. Хөлрөх тусмаа тог бол нэлээн хүчтэй очино. Чиг дамжин штэ. Нар, сар. Наадлах нь юу? Наадлах нь юу юм? За. Юу юм? Би бүлэг юм. Пирамид. Тэр бол тэмээ те. Тэмээг бол бүр сонь сонь болгож. Энэ юу юм те? Хям. Хяма. Ийм үлгэд өгч хям. Ингэчвэл сони юм болоод болчоор л те. За тэд энэ юу юм? Гүзээлзгэний таагаагүй юу? Гүзээлзгэнэ таагаагүй. 5 оноо авах ёстойгоос 4 оноо гэж авсан байна. За 4 оноо шүү дээ. Нэлээн дээгүүр оноо л гэсэн үг шүү дээ те. Тэгэхээр дараагийн баг болох Төөтөөгийн багийг тайснаа урьж байна. 5 дахь баг гарч ирсэн байна. Ариун цэцэг маань зурж таалгана. Төөтөө маань таах ёстой тий. 5 10 үгнээс Зарим үгнүүд нь хэцүү байгаа, зарим нь амархан. 10 үгнээс 5 амархан үгийг л зурчихад тэгээд та бол тогон цохиулахгүй босоо явах боломжтой. Боломжийн үг байна уу? Гайгүй юу? Яг вэ? Яг тэгэл. За. За тэгвэл амжилт хүсье. Цаг явлаа. Палмастер гарч ирэхгүй яасан ч гэсэн. За гоё зохиолоос. Энэ мэдэхгүй. Юу солиороод байгаа юм чи юу? Минут нэгэнд явж байгаа. Энэ би зургийг гэж хэлээд шүү дээ би чамд. Яа! Түг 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 түгчтэй юу солиороод байгаа юм бэ? Биш биш юм чи. За гамбир. Юу вэ бүргэт бүргэт юу юм бэ чи? Ариун цэцгийн зурж байгаа зураг биш төөдөө. Кактус кактус. Төөдөө ахын царайг бүгдээ анхаарлаа. Аа мэдлээ би чамаар хэлсэн дээ би зураг гэдэг чи. Яа! Хинэ хинэ вэ? 15 секунд дутуу байна. Тэр дутуу энэ хараа нэгийг таагааг бодов. Хар солио би зураг гэдэг чи. Би зурах байсан штэ. Юу юм бэ? Түг дахиад түг юм уу? Юу юм? Хугацаа дууссан. Чамд хэлсэн штэ. Мэдээ би чамд алимын зураад тэд хараад хараад чи. Юу? Лам мам чи зурах юу юм бэ ингээд байцаа байцаа ийм амархан юм юу? Акул макул зурах юу байсан бэ? Ингээд зурахад яаж юм бэ чи ингээд ингээд өө чи ингээд сэрвээ зураад болоо шүү дээ. За за Би чи торт байсан байхгүй юу ингээд. Ее наадах торт юу? За тортыг л ганц юу вэ? Тортыг таа юм уу? Би дараа энэ чи зүг би яг ингээд зурж байсан чи зүг юм би Энэ юу байлаа? Яа наадах чи яг торт байсан байхгүй. Тэгээд миний бас зурах юун дээр цүнх гэдэг үг байсан байхгүй. Тэгээд цүнхийг чинь ухтан би дугуйлцсан. Ийм том самбарын энэ дээд өнцөг дээр хийчихэд одоо тортныхоо лаагийг ингэж дээшээ олгох юм уу тий? Цүнхийг таачихынгуут нь тортой ойлгомжтой болох гээд ингээд зурж байсан. Цүнх нь хаана байгаа? Торт чи энэ наач одоо Одоо ингээд Хөөе, Ариуна торт энэ байна. Биш ээ тэгэж юу бичиж болохгүй зү. Ингээд ингээд ингэж ойлгож чинь танаас. Лам. Тэр лам. Аюу амар шүү дээ чи. Тэгэл ингээд юу болж байна? Алим. Аа? Загас шиг арч байгаа үү чи. Тэгээд акул гээд аа? Яг хамгийн гол нь багаараа ярьж байгаа хамгийн гайгүй зурдаг гэсэн хүнийг л гаргаж ирэх ёстой л та. Тийм ээ би зураг байсан байх. За зураг таах үеийн хамгийн сүүлийн баг болох Анхаа Энэрэл хоёрын баг гарч ирсэн байна. Анхаа маань нэлээд бүкс өндийлттэй суугаад байна те. Яг нойлд сууж байгаа юм шиг те. Хойш суу. Амжилт хүсье. 1 минутын хугацаанд 5 үгийг сонгож зурах ёстой байна. Цаг явлаа. За. Зоотог. Аа шүгэр. Цамц болоо. Эхний оноогоо авсан байна. Тогооч. Сороод авчт юм аа. Чихэвч. За. Гантил. Хугацаа хагастай ч ороогүй явж байна. Ногоон. Галт тэрэг. За бүгдийг таачих юм шүү. Дөрвөн оноотой явж байна. Хугацаа дөнгөж хагастай орж байна. Ахуй босоод суугаарай. Суугаач тий. Суу ахуй суу. Гахай. Хулгана. За 5 оноогоо авч чадлаа. 42 секундын хугацаанд 5 оноог авч чадлаа. Энэ юу байлаа? Вогоон байсан. Вогоон байсан. За энэ чихэвч. Ааха, тогооч. Энэ тогооч уу? Тий. Грушктэй пивч юм шиг харагдаад байгаа чи тий. За энэ зонтог байсан байна. Тий. Тэр нь Энэ юу зурж ирсэн? А энэ чарга зурж байгаа болцсон. Чаргыг ойлгохгүй байх гэж. За хулганыг бол маш ойлгомжтой зурсан байна тий. Гурван удаа л үзэг юун дээр пластмастер самбар дээр хүрсэн байж тээ тий. Гурван удаа. За ингээд нийтдээ 5 10 үг өгснөөс 5 оноо авч чадах юм бол тогон цохиулахгүйгээр босох боломжтой гэсэн байгаа. За манай Анхаа маань айлтгалтайгаар одоо <laughs> бүр газар суух нэ тий. Би За ингээд тогон цохиулах юм шиг бүр аймар сандарчаад ярьж чадахгүй шүү дээ. Жоохон дарамталдаггүй юу Анхаа? Үгүй. Урд нь энэ нэвтрүүлэгт орж исэн тогон цохиулах ямар аймар хэцүү гэдгийг мэднэ л дээ. За тэгэхээр танай баг бол ингээд нийтдээ 6 оноотой болж ирж байна. За дараагийн үе дээр бүгдээрээ уулзъя. Дараагийн үе бол амны хайрцаг унших үе байгаа. Хөгжмийн Чакак нэвтрүүлгийн хамгийн сүүлийн үе болох амны хайрцаг унших үе эхлэж байна. Эхний баг болох ТМК Наран Солон хоёрын баг гарч ирсэн байна. За, тэгэхээр түрүүн бас тогны амтыг мэдэрсэн юм чинь бас энэ дээр энэ даалгавар дээр нэлээн нухацтай хандах байх гэж найдаж байна. 10 үгийг 1 минут 30 секундын хугацаанд таалгах ёстой байгаа Наран Солонгийн хувьд тий. ТМК-гийн чихэвчэнд маш чанга хөгжим ярьж байгаа учраас юу ч сонсохгүй байгаа. Сонсохгүй байгаа үстэй. Аа? <laughs> За тэр. За, ингээд бэлэн үү? Цаг явлаа. Явсан. Юу нэ? Адгуус. Адгуус. Реклам. А? Реклам. Реклам. Челси. А? Челси. Шастир. Челси. Шалке. Челси. А? Челси. Ам оо дараагийнх нь. Челси. Стресс. 100 мод. А? 100 мод. Түм мод. 100 мод. Түм мод. Захидал. А? Захидал. Саштир. Захидал. А? Нарийн мах. Санимаг юу нэ? Нарийн мах. Шатхуун. Шатхуун. Аха. Хөнгөн цагаан. Өрөөний да. Хөнгөн цагаан. Өрөөнөөсөө юу гинэ? Яа! Мотор. Болоо юм уу? Мотор. Болцсон юм уу? Юу нэ? Мотор. Болноор. Мотор. Мотор. Аха. Зарлиг. Сандал. Зарлиг. Сандал. Зарлиг. Сэндэл. Сэндэл гэж юм. 100 мод. Түн буч. 100 мод. Түн мод. 100 мод. Челси. Шастир. Челси. А? Челси. Секс. Челси. А? Челси. Секси. Нарийн мах. Нарийн мах. Зарлиг. Зарлиг. Аха. Өөр юу таагаагүй лээ? Шатхуун таачихсан. Шатхуун. Челси. Челси. Кэти. Челси. Джесси. Челси. Челси. Аа за. Я. ТМК Наран Солонгын баг маань 10 оноо авах ёстойгоос 9 оноо авсан байна. Нэлээн өндөр оноо авсан байгаа. Дараагийн баг болох Цогтбаяр Нямжав хоёрын баг гарсан. Нямжав маань таалгаж Цогтбаяр таах ёстой байгаа. За, бэлэн үү? Бэлэн. Цаг явлаа. Нус. Нус. Түүц. Нус. Нус. Үнс. Нус. Хамар. Нус. Хамарны үс. Нус гэдэг чинь. Нус. Аха. Жигнүүр. Чиргүүл. Жигнүүр. Чиргүүл. Жигнүүр. Эрүүл. Жигнүүр. Жигнүүр. Бөөс. Бөөс. Могой. Бөөс. Боодог. Бөөс. Боорцог. Бөөс. Борцог. Бөөс. Бов. Бөөс. Эс эс бөөс. Бөөс. Банк. Банк. Мах. Банк. Банк. Мах. Банк. Бантан. Банк. Баг. Ба инка. Йоо. Барилдаа. Барилдаа. Банк. Банк ёо. Мөс. Бүжиг. Мөс. Бүгж. Мөс. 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 Ямар тэнэг юм бэ? Баавгай. Баавгай. Йой, дагин. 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 Дарих. Дагин. Далин. Дагин. Балин. Балинчин. Дагин. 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 Загасчин. А? Загасчин. Загасчин. Аа, yes. Үү чи таачлаа. Данзааравчаа. Дандаа. Жарааха. Данзааравчаа. Данзааравчаа. Аа, yes чи бра. За одоо өшөө. Мөс. Мөс. Яа би бүр аймар нойтон аймар зогссон нэр. Бүр хүүхд таахгүй байх. Хөлрөөд бүр нойм нойтон болсон шүү дээ. Яа. Бурмаа Сүхбат хоёрын баг гарсан байгаа. Бурмаа маань таалгаж Сүхбат таах ёстой байгаа. За тэгэхээр өмнөх баг маань 10 оноо авах ёстойгоос 4 оноо авсан байгаа. Цогтой хоёр нэмж хоёр маань. Та хоёрт амжилт хүсье. Цаг явлаа. Нүүрс. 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 Хэлээч ээ. Нүүрс. Нүүрс. Хуц. Нүүрс. Худаг. Эрүүл. Эрүүл. Ариун. Эрүүл. Эрүүл. Дараагийн. Манай хоёр бол тогон зохиолоор шийдсэн баг шүү дээ. Шүлс. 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 Эхний оноо. Хам боргоцой. Хам боргоцой. Хэлээч, хам боргоцой. 30 секундын хугацаанд 10 үг Хам боргоцой. Камертон. Камертон. Микрофон. Камертон. Камертон. Цаашаа хэлээч, камертон. Микрофон. Камертон. За боли, цохиулъя. Шуухай. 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 Шуу. Шуухай. Хай. Шуухай. Шуу, шуу. Шуухай. Хай, шуухай. Тэжээл. Яа. Тэжээл. А? Тэжээл. Тэжээл. Цохиулъя, боли. Апин. За. Ганц л үг таалаа тий. Бурмаа Сүхбат хоёр маань 10 үгнээс ганцхан үгийг таасан байгаа. Ганц оноотой байсан. Тэгвэл дараагийн баг болох Золзаяа Эзэн мөнх нар маань гарчсан байна. Эзэн мөнх сонсож тааж Золзаяа маань таалах ёстой байгаа. За, ингээд бэлэн үү? Цаг авлаа. Мэдээлэл. Претэг. Мэдээлэл. Бильярд. Мэдээлэл. Меланж. Мэдээлэл. Пелетэг. Мэдээлэл. Мэдээлэл. Норвег. Норвег. Зохиул. Норвег. Юу гэлээ? Норвег. Дөрвөө. Индонез. Гоо дагна. Суугаарай. Йоо, за солио. За солио. Минут явж. Индонез. Скотч. Индонез. Индонез. Техник. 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 Чанга. Техник. Уралдаан. Ундаа. Уралдаан. Урнаа. Уралдаан. Уран сай. Уралдаан. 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 Хулгайч. Хулгайч. Улаагч. Хулгайч. Бэли. Банд. Бэли. Бэли. Банд. Бэли. Бензэ. Бэли. Бэли. Туулай. За, эхний оноогоо авлаа. Туулай. Урнаа. Туулай. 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 Унаг. Туулай. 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 Араараа дүрслээд ч таахгүй байх шиг тийм. Шивээс. Чивас. Шивээс. Дева. Шивээс. Девайс. Шивээс. Эзэн мөнх Золзаяа хоёр маань 10 үг таах ёстойгоос ганцхан үгийг таасан байна. Тэгэхээр дараагийн баг болох Төөтөө Ариун цэцэг хоёрын багийг урьж байна. Цаг авлаа. Ноён. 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 Цооч. Ноён. Ноён, ноён. Арвай хээр. Авгалтай. Арвай хээр. Арвай хээр. Арвай хээр. А. Ид шид. Ид шид. Ид шид. Тэмцээн. Тэмцээн. А зөв. Луу верчин. Луу верчин. Компани. Компани. Юу гэнэ? Компани. Компани гэсэн үг ээ. Гамбай. А, компот гэнэ үү? Гамбан. Баясгалан. Баясгалан. А. Караоке. Караоке. Караоке, караоке. Бодлого. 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 Боролтой. Бодлого. Бодлого. Бодол. Бодлого. Бодлогос юу гэнэ? Бодлого. Бодлого. Боролтой. Луйварчин. Сурвалжлагч. Луйварчин. Цуйван. Луйварчин. Сувилагч. Луйварчин. Ид шид. Ид шид. Эзэн. Ид шид. Yes. Одоогоор 5 оноотой явж байна. Бодлого. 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 Бодол, бодол. Бодлого. Бодлого, бодлого. Аа зөв. 6 оноотой. Аа ид шид. Ид шид. Эзэн Чингис. Ид шид. Юу чинь гэнэ үү? Ид шид. За, цаг дуусаж байна. Би нэг л зүгээр хэлээ. Амны хайрцаг унших үеийн хамгийн сүүлийн оролцогчид болох Анхаа Энэрэл хоёр маань гуйтан дээрээ суусан байна. Тэгэхээр 10 үгийг 1 минут 30 секундын хугацаанд таах ёстой байгаа. Анхаа маань таалгаж, Энэрэл таах ёстой байгаа. Юу вэ? Хүрц. Нүүрс. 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 Ажил. Нүүрс. Нүх нүх. Нүүрс. Нүх. Нүүрс. Ухах. За бууц. Бууц. Бүрх. Бууц. Хонго. Бөгс. Хонго. Yes. Афин. Эвэр. Эвэр. Тэжээл. А? Тэжээл. Тэжээл. Yes. Шуухай. Шуугуухай. Шуухай. За. Камертон. Эмч. Камертон. Эмэгтэйчүүд. Камертон. Камертон. Emotion. Камертон. Эмишо. Камертон. Амишо. Камертон. Ламишо. Камертон. Хам боргоцой. Үгүй. Хам боргоцой. А? Хам боргоцой. Амаш. Хам боргоцой. Хам боргоцой. Амбиц. Хам боргоцой. Үгүй бичээ тэгээд зүгээр яриач тээ. Шүлс. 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 Эрүүл. Эрүүл, эрүүл, эрүүл. 3 оноотой явж байна. Аа, Афин. Эвэр. Афин. Левел, эвэр. Нүүрс. А? Жүүс, жүүс хүсэл. Намайг битгий цохиорой. Би яг Камертон. Хэмишо. Камертон. Every time. Камертон. Зүгээр яриач тээ. Камертон. Хэмишо. Хэмишо. Камертон. Дуучин. Камертон. Камертон. Yes. Яй. Хам боргоцой. Хам. Яа. Хөгжөөнцөнгийн Чакак нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарт гурван найз киноны уран бүтээлчид MD Karaoke-гийн төлөөллөөс оролцсон. Тэгэхээр өнөөдрийн 6 багаас 17 оноотойгоор илт давуугаар хамгийн эхний суудал дээр сууж байгаа баг болох Темка Наран Солонгын баг түрүүллээ. Нэвтрүүлгийн ялагчдаа урамшуулж Чакак нэвтрүүлэгт орж байсныгаа санан дурсаж яваарай гэдээ энэхүү түлхүүрийн оосрыг гардуулж байна. За. За нэвтрүүлэгтээ хамтарч ажиллаж байгаа өнөөдөр нэвтрүүлэгтээ орсон MD Karaoke Modern Karaoke-гийн зүгээс нэгэн үдэш сайхан хамт олон найз нөхдөөрөө дуулж хууртаарай гээд эрхийн бичгийг та хоёрт олгож байна. Танай гэр бүл. За. За Golden Gym Fitness Club-ийн зүгээс гаргаж байгаа нөгөө сар бүр гаргадаг сэтгүүлийг бие бялдартаа анхаарад сайхан эрүүл чирэг байгаарай гээд янз бүрийн зөвлөгөөнүүд, эрүүл мэндийн зөвлөгөөнүүд багтсан энэхүү сэтгүүлийг та хоёрт бас гардуулж байна. За баярлалаа. Хөгжөөнцөнгийн Чакак нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарт оролцсон оролцогчдод баярлалаа. Ирэх 7 хоногийн энэ цаг мөчтөө эргээд уулзцгаая. Түр баяртай үзэгчид ээ. Баяртай. Өөр хүн цохино яг тэндээс нэг. Яг мэдээ. Би мэдээд штэ. Нэг Яа нэг хүн байгаа штэ нэг хүн. Худлаа би одоо худлаа суумаар байх чи. Үгүй. За та хэн зогсохгүй штэ арай. Тэд яг тэр цаана нэг хүн. Энэ чинь одоо ийм байгаа шүү дээ. Биш ээ өөр нэг тэр цаашаа явчихсан утас байгаа байхгүй тэр. Тэр чи ингээ явчихж байгаа байхгүй юу? За. Тэр төөтөө холдож холдож. Зайтай мөртлөө зогсож төө. Яа.